Эртний Роми үеэс Наполеоныг хүртэлх хугацаанд Европыг бараг бүхэлд нь нэгтгэж чадсан нэг л хүн байсан. За, таны ярьж байгаа энэ хүн бол Карлос Магнус буюу Их Карл хаан. Дундад зууны үед байсан энэ хааны тухай маш цөөхөн мэдээлэл бидэнд өвлөгдөж ирсэн тул түүхчид түүний тухай үнэн мөнийг тогтооход тун хүндрэлтэй байдаг л да. Тийм ээ. Тэгэхээр бидний өгүүлэн байгаа үе бол 8-р зууны сүүл, 9-р зууны эхэн үедээ холбогдно. Нийтийн тооллын 800 оны зул сарын баярын өдөр Ромын Папалам Их Карл хааныг ширээнтэн залан титмийг нь сойрхожээ. За, энэ бол онцгой чухал үйл явдал байсан юм. Ром бол Константин хаан эзэнт гүрний нийслэлийг Константинополь буюу одоогийн Стамбул хот руу шилжүүлэхээс өмнө эзэнт гүрний нийслэл байсан газар бөгөөд ийхүү шилжүүлснээр эзэнт гүрний улс төрийн цөм нь зүүн зүгт төвлөрөх болсон юм. Харин 800-аад он буюу Константин хаан нийслэлээ шилжүүлснээс хойш даруй 500 жилийн дараа эзэнт гүрний баруун хэсэг эзэн хаантай болсон нь энэ байлаа. За, мэдээж эзэнт гүрний зүүн хэсэг болох Византид ч гэсэн ёс жаягийн дагуу өргөмжлөгдсөн эзэн хаан байж хүмүүс ч түүний нэр нөлөөг хүлээн зөвшөөрч байсан. Гэхдээ эзэнт гүрний баруун хэсэгт Их Карл хаан өөрийгөө хаан ширээнд өргөмжлүүлэхэд ямар үйл явдлууд нөлөөлсөн болохыг авч үзэлтэй. Хамгийн ихний гол хүчин зүйл бол эзэнт гүрний баруун хэсэг тэр үед тархай бутархай байсан тал оршиж байна. Тэгэхээр энд бидний харж байгаагаар 5-р зууны үеэс Ром эзэнт гүрний баруун хэсэгт эзэнт гүрний засаг захиргаа нуран унаж хэдийгээр нэг улс нэртэй боловч түүнийгээ бодитоор захирч чадахгүй байсан байна. Ромын эзэнт гүрний баруун хэсэгт болсон энэ бутарлыг ойлгохын тулд ромчуудын зэрлэг бүдүүлгүүд хэмээн нэрлэдэг байсан овг аймагуудын удаа дараалан хийсэн довтлага булан эзлэлтүүдийг бий болсон хүндрэл бэрхшээлүүдийг санаж байх хэрэгтэй. За, эдгээр овог аймагуд нь Ромын эзэнт гүрний нутагт нүүдлэн орж ирсэн нь та бүгдийн одоо мэдих готууд, хүнүүчүүд байсан. Төдийгүй одоо франкууд ч гэсэн бас байсан юм аа. Франкууд гэхлээр одоогийн француудыг хэлээгүү гэдгийг сайн ойлгохын зүйтэй. Франкууд бол одоогийн герман, францын нутагт тэр үед нүүдлэн ирж суурьшсан овог аймагуд юм. Их Карл хаан бол франк хүн байсан юм. Бид тэрнээс хэдэн зуун жилийн өмнөхийг судалвал франкийн улс хэрхэн бий болсныг мэдэж болох төдийгүй ромчуудын бүдүүлэг хэмээн тооцогддог байсан ломбардууд хэмээх эрэлхийг зорих аймгийн тухай бас мэдэж авч болно. За, тэгэхээр ломбардууд одоогийн Италийн хойд хэсгийг эзэлж Ромын эзэнт гүрний төв байсан Ром төдийгүй Ромын папын удирдлаганд байсан хот улсуудад аюул занал учруулж байла. За, ихэнх хүмүүс Ромын пап ламыг шашны удирдлагч гэдгээр нь мэдэх байх. Гэхдээ тэртээ одоо 9-р зууны үед ч гэсэн түүнээс хойш олон зуун жилд ч Ромын пап бол улс төрийн томоохон нөлөө бүхий удирдлагч байсаар ирсэн. За, гэхдээ бидний ярьж байгаа энэ үед Ромын Папалам болон тэрний улс зүүн зүгт найдлага тавьж зэрлэг аймагуудын довтлогоо мэтээс Византийн эзэнт гүрний нийслэл Константинополоос дэмжлэг тусалцаа авдаг байсан. За, гэтэл ломбардуудыг уулгалан довтолж байх тэр үед Византийн эзэнт гүрэн өөрөө тийм хүчрэхэг байгаагүй учраас ромчуудад дэмжлэг үзүүлж чадахгүй байлаа. За, тиймээс л Папалам баруун зүгийн франкуудаас дэмжлэг хүсэх болсон байна. Тэгэхээр тухайн үед Франкийн хаан байсан Их Карл Ромын пап Адриан түүнээс тусламж гуйх үед эзэн хааны ширээнд хүрэх замаа засч эхэлсэн байна. За, тэрээр Ромын пап ламын газар нутгийг амжилттай хамгаалсан төдийгүй Ломбардын эзэн хаан болсон. Ингээд Ромын пап лам болон Франкийн хаадын энэ амжилттай хамтын ажиллагаа Их Карлын ав Пипиник өмнөх пап лам Франкийн хаан ширээнд залснаар эхэлсэн байна. Франкийн хаад болон Ромын папуудын энэ харилцаа нь Папламд өөрийн газар нутгаа хамгаалахын зэрэгцээ найдвартай хүчийг нь бий болгож, ингээхэд зэрэгцээ Франкийн хаадуудыг Паплам хааны ширээнд залснаар тэдний төр өдөрдох эрхийг хууль ёсоор хүчин төгөлдөр болгож байсан харилцаа нь чухал ач холбогдолтой зүйл байсан. За, тийм ээ. Тэгэхээр энэ бүх үйл явдлын үр дүнд бол баруун Европт ариун Ромын эзэнт улсын хаан Ромын Паплам хэмээх хоёр томоохон улс төрийн хүчин бий болсон байна. За, дараагийн хэдэн зуун жилийн туршид бол энэ хоёр хүчний хооронд томоохон өрсөлдөөн явагдсан. Гэхдээ одоо өгүүлэн байгаа үед иргэн очицгаая. За, тэгэхээр нөхцөл байдал ямар байгааг дахин нэг зэргийн санацгаая. Зүүн Европыг Византийн эзэнт гүрэн захирч байлаа. Ромын Паплам Төв Итали дэх өөрийн хот улсуудыг захирч байсан. За, мөн Франкийн хаан Их Карл одоогийн Франц, Герман, Хойд Италийн газар нутгийг хамарсан асар өргөн уудам нутгийг эзэн захирч байв. За, гэтэл эдгээр улсуудын эргэн тойронд болон Африк Тивийн зүүн хойд хэсэгт ойрох орнуудад тэр байтугай Испанд ч ислам шашинтын улсууд цэцгэлэн хөгжиж байлаа. Тэгэхээр яагаад нэгэн цагт бүдүүлгүүд гэж нэрлэгдэж байсан Франкийн хаан Ромын эзэн хааны ширээнд сууж Ромын папламаар адислагдах болсныг ойлгохын тулд бид болсон үйл явдлаас яг нэг жилийн өмнө буюу 799 онд юу болсон талаар товч ярив. Тэр үед Ромын паплам 3-р Лео байсан ба гэхдээ тэрээр Италийн сурвалжит язгууртны гэр бүлээс гаралгүй хүч нөлөө багтаа байх шалтгаан болж байсан.
За тэгэхээр сүм хийдийн нэр нөлөө бүхий хоёр этгээд 3 дугаар Лёг буруутан гэж үзэн эрх ямбыг нь хураан авч цээрлүүлэхийн тулд нүдийг нь сохолж хөлийг нь таслахаар зэхэж байсан. Тэд үнэхээр Лёг ингэж шийтгсэн боловч тэрээр иж хийдийн хүчээр иргэн идгсэн хэмээн зарим их сурвалжид дурдсан ч бас байдаг л да. Пабломыг буруутгасан тэр ноцтой гэгдэх одоо хэрэгүүдийн асуудлыг хэрхэн шийдэх вэ гэсэн асуулт одоо урган гарсан. За энэ асуудлыг их Карл хаан нар шийдвүүлэх нь зүйтэй гэж үзсэн л дээ. Тийм ээ. Тухайн үед их Карл хаан бүс нутгийнхаа хувь жинхэнэ эрх мэдлийн бэлэг тэмдэг байсан. Тэрээр ламбардуудыг нутгаасаа хөөн гаргаж Италийн хойд хэсгийг эрхэндээ оруулсан байлаа. Тиймээс өөр Пабломыг гиген Петрийн сүмийн ширээн залахын тулд их Карлтай заавал зөвшөлдсөх шаардлагатай байлаа. Энэ үйл явдал яг хэрхэн болсныг бид мэдэхгүй ч Их Карлын Ромдох төлөөллөлүүд нь Папланд хорионоос зүгтэж хойд зүгт байгаа хаантай уулзах боломж олгосон байж магадгүй байгаа юм. За сонирхолтой нь бол гайхалтай улс төрч болох Карл хаан тэднийг Ром руу буцааж асуудлыг нээлттэй хэлэлцэхээр болсон байгаа. Энэ хэлэлцүүлгийн үеэр Паплан 3 дугаар Лео өөрийн гин буруугийг одоо албан ёсоор батлаж Библиэр тангаргалсан. Түүнийг буруутгасан хүмүүсийг цүлгэнд явуулснаар 3 дугаар Лео гиген Петрийн сүмийн ширээнд одоо Паплан болон залагдсан. За энэ бүхний дараа их Карл хаан гиген Петрийн сүмийн цогчин дууганд 800 оны зул сарын баярын өдөр ёслол төгөлдөр морилон ирэхэд 3 дугаар Лео Паплан түүний тэргүнд эзэн хааны титмийг сойрхон заллаа. Ингэж аль алинд нь ашигтай зүйл болж өнгөрснийг бид мэдэж авлаа шүү дээ. Карл Франкийн эзэн хаан болж 3 дугаар Лео Паплан өөрийн аврын хамгаалагчтай холбоогоо баттгаж авв. Тэгэхээр энэ хоёр хүн бие биендээ ихэд хэрэгтэй байсан тодорхой. За тэгэхээр хэдэн жилийн өмнө 3 дугаар Лео Папламын ширээнд анх залагдахдаа Карл хаанд гиген Петрийн сүмийн ариун шүтээний түлхүүрийг Ром хотын далбааны хамтар илгээж байжээ. Ийхүү бүх Европ шин дэг журам тогтлоо. Одоо эзэнт гүрний нийслэл нь гадар дундын тэнгисдэх хот бус Европын хойд хэсэгт орших Ахен хот боллоо. Энэ нь Европын түүхэн үйл явдлын гол зангилаа, газар дундын тэнгисийн зүүн өмнөдөөс хойд Европ руу шилжсэн чухал өөрчлөлт байсан юм. Ингэснээр өнөөгийн бидний мэдх Европын төв зүрэг үүсэн бий болж байгааг бид нар харж байна. Их Карл хаан зөвхөн гайхамшигтай улс төрч цэргийн жанжин байснаар зогсохгүй, мөн маш чухал нөлөөтэй өөрчлөлт шинжлэгч байж зарим түүхчдийн нэрлэлтгээр Карлынхны сэргэн мандалтыг эхлүүлсэн. За энэ нь их Карл болон түүний угсааны хаадын ноёрхлын эрин үе юм. За энэ нь мэдээж 1400-ад оны үед Итали болон Хойд Европт болсон сэргэн мандалтын үетэй зөрөлшгүй боловч Ромын өв соёлыг ялангуяа анхны христийн шашинд эзэн хаан болох Константинополийн үеийн одоо соёлын өвийг буцаан түгээн дэлгэрүүлэх үйл ажиллагааны хамгийн ихний томоохон алхам байлаа. Хойд Европт христийн шашинд эзэн хаан христийн шашинд шинэ эзэнт гүрнийг байгуулж эхэлсэн нь энэ байлаа.